Хэмбэр надаас богдсын номыг хүсэх бөгөөс богдсын номыг би үзүүсгэ. Тэнгэрлэс ягч зинхэл хүмүүс болон хүний хэл альва төрлөختөн бүхний хэлээр ариун номыг заасгай би. Бурхан ном хуврагийн чуулганд бодийг хүртэл би аварлаад дуулмө. Алюминий өвлөг тэргуутэ үйлдсэн буян эдгээрэр амтны тусын тулд бурхан бүтэх болтугай. Бурхан ном хуврагийн чуулганд бодийг хүртэл би аварлаад дуулмө. Алюминий өвлөг тэргуутэ үйлдсэн буян эдгээрэр амтны тусын тулд бурхан бүтэх болтугай. Бурхан ном хуврагийн чуулганд бодийг хүртэл би аварлаад дуулмө. Алюминий өвлөг тэргуутэ үйлдсэн буян эдгээрэр амтны тусын тулд бурхан бүтэх болтугай. Хамаг амтан амглан хийгээд амглангийн шалтгаан луга төгөлдөр болтугай. Хамаг амтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас игних тагц болтугай. Хамаг амтан зовлонгийн амглан луга хизээдүүл хагц болтугай. Хамаг амтан хол ойр шунан тачаа хүслэн уурлах аль аль наас ангид тэгс сэтгэлээр орших болтугай. Би бэр би хий сэтгэл гурвар бишрэн гүүгээр мөрмө. Бодит болон бодолтой ургуулсан үйлс мэт ариун тахилыг өргмө. Тэргүүшхүү цагаас хураасан хилэн цүхнээ илчлэн намжилмө. Сансар нирваны буян бүгд даган байсмө. Гэгэрсэн бүхэн сансрыг өгөөрэх хүртэл бидэнтэй саатан үлдэж номын хүрдийг эргүүлэн соёрох үйлдсэн бүхэл буйна. Хамаг амтны гэгэрлийн тусад зориулмө би. Сүрчгийн өнөр цэцгэн бүрхүүл газар шороод түүний гол сүмбурул нар дүрм тэв хийгээд нар сараа хүрэлүүлсэн энэ хүү бурхтын орныг хамаг амтны таалал зориулэн өргмө. Гүрү ядам радна мандала хамнижа таями. Багш дор мөрөгмө, бурхан дор мөрөгмө, ном дор мөрөгмө, хувраг дор мөрөгмө. Худагт алтан гэрэл судрийн 16 дугаар бүлэг, ширий охин тэнгэрийн бүлэг. Мөн тэр үед ялж төгс нөгцөн бурханд их охин тэнгэр ширий биер ин химэн алтгав. Ариун санварт ялж төгс нөгцөн их охин тэнгэр ширий бибер юу болох ноч номыг өгүүлээж гэлэн түүнийг хотол чуулган болгох эд зүйл бүгд хийгээд барилтлах үгийг олох сэтгэлийн зөнг олгох сэтгэл амгалантай болгомөө хийгээд дээд алтан гэрэлт буюу Сүлэр аймгийн эрхэт хаан гүнээс байдал тусдаа үг болон үсэгнүүдийг сонсон мэдэж сэтгэлдээ санаж үнэнхүү өгүүлэг хийгээд 100 мянган бурхтад буйны үндсийг үүсгэсэн тэдгээр амтны тусын тулд дээд алтан гэрэлт буюу Сүлэр аймгийн эрхэт хаан энэ зав тевд үн удаан орших болж түргэн үл дөрөйтнө. Амтан төрлөختөнч дээд алтан гэрэлт буюу Сүлэр аймгийн эрхэт хаан үнийг сонсож олон бүмэн түүх түмэн голдий галавт тэнгэр ба хүний амгалан гамсах хийгээд ганц уд үгүй болж жил сайхан болж амтан бүгдж амгалангийн учрал бүгдээр амгалантай болж түүнчлэн заларсан луга нөхөрлөх болж ирээдүй цагт дээр үгүй үнэнхүү төгсөгсөн бодод илтэд гэгэрч бурхан болох хийгээд амтны тамба дуусны төрөл эрэлгийн ертөнцийн зовлон бүгдийн өргөлжлөл машид тасрах болох энэ мэт буюу хувцас, идэ, орон байр, суудал, өвчнийг ангаах эмийн зүйл, эд хэрэглэл, багж зэмсгийн зүйлүүдээрч номыг өгүүлэгч гэлэн түүнийг үл дутааж үлдмө. Түүнчлэн заларсан дайснаан дарсан үнэнхүү төгсөгсөн бурхан Ратна Кусума Гуна Сагара Байдуря Кана Кагир Суварна Канчана Прабасашри химэгч түүнд их охин тэнгэр Шри Бэр буйны үндсийг үсгсэн бөгөөд тэр бэр одоо зүг алин хийгээд алинт сэтгэх зүг алин хийгээд алинт харах зүг алин хийгээд алинт одохын зүг тэр хийгээд түүнд олон бүмэн төг түмэн голдий амтад амгалангийн найруулга бүгдээр амгалантай болж идэ унда эд үр тарай хийгээд худалдаачид алт эрдэн сувд бэндриа дум болор шүр мөнгө шижр алт хийгээд эд зүйл бус даашгүй хоосрох болох хийгээд тэдгээр амтанд эд зүйл бүгдийг учруулах болно. Их охин тэнгэр ширийн хүчээр
түүнчлэн заларсан түүнд тахил өрөг хүүж цэцэг өнөрт нэг чургаж үйлд их охин тэнгэр шригийн нэрийг гурван удаа өгүүлэх хийгээд түүнд өнөртөн хүүж цэцэг өргөж элдв амт их чургаос түүний үр тарианы их цогц нэн аривдах болно. Түүнд ин химээсэн бөгөөд газарт газрын шимүүд нэн аривдан тэнгэрүүд үргэлжид машид байсах болно. Үржимс үржилт мод тэнгэрүүд өржилт модны тэнгэрүүд элдв сайн цэцэг жимсүүд ч дэлгэрнэ. Дээд алтан гэрэлт буюу Судар аймгийн эрхэт хааны нэрийг өгүүлсэн тэдгээр амтныг их охин тэнгэр ширий санах болно. Тэдэнд их цогийг үлдэх болно. Тэгээд ялж төгс нөгцөн бээр их охин тэнгэр ширийд сайн болоо хэмээн зарлаглав. Сайн болоо, сайн болоо. Охин тэнгэр та бээр урд үлдснийг даган дурцснаар түүнчлэн заларсанд тахих хийгээд химжээшгүй амтан бүгдэд туслах ба амгалангаар тэтгэх хийгээд Судар аймгийг жогоот дэлгэрүүлж үлдэхийн барагдашгүй буян төгөл дур болваа. Хутаг талтан гэрэл буюу Судрын аймгийн дээд эрхэт хаан химээх их хүлгэн Судраас ширий охин тэнгэр химээх 16 дугаар бүлэг болаа. 17 дугаар бүлэг их охин тэнгэр ширий бэ эдийг огоот аривдуулах. Тэгээд их ширий охин тэнгэр бэр ялж төгс нүхцэнд инхүү айлтгав. Ялж төгс нүхцэн эндээс хойд зүгт холгүй нэгэн газарт тэнгэрийн хаан Вайшавэний Адакавати химэх нэр жаргалангийн цэцэрлэгт долоон янзын хэрт нээс бүтсэн дээд байшин Суварна Дважа химэхчэд би орших үлгөө. Хин нэгэн хүн үр тарайны цогцыг арвжуулахыг хүссэн тэрбээр өөрийн гэрийг сайтар цэвэрлэж, угаалыг сайтар үлдэж, цэвэр арун цагаан хувцсыг өмсөж, машид сайхан үнэртэй дээлийг асааж үлдээрэй. Түүнчлэн заларсан дайснаан дарсан үнэнхүү төгсөгсөн бурхан Ратна Кусума Гуна Сагара Байдуря Кана Кагир Суварна Канчана Прабасши түүнд мөргөх хийгээд алдрыг нь чурам тавгүйл их охин тэнгэр ширийн гараас түүнчлэн заларсан тахлиг үлд цэсэг хүж өнөрт нэг чурэг элдв янзын амттан шимтт нэг чурэг дээд алтан гэрэлт буюу Судар аймгийн эрхэт хааны нэрийгч гурван удаа өгүүл үнэн үг ихч өгүүл их охин тэнгэр ширийд ч тахих ба цэсэг хүж ийгөрөв элдв сайхан амтны дээж ихч өрөг бос дээд алтан гэрэлт буюу Судар аймгийн эрхэт хаан үний хүчээр тэр цагт их охин тэнгэр ширий тэр гэрийг сэтгэлдэн анхаарч түүний үрийн их цогцыг жаруудуулах болно. Их охин тэнгэр ширийг дуудахыг хүссэн хин нэгэн бэр ухааны нууц тарин эдгэрийг санаж үлдээрээ. Өнгөрсөн баярэдвий одоо цагт заларсан бурхан бүгдэд мөрөгмөө. Бурхан хийгээд бодсад ба бүгдэд мөрөгмөө. Ялж төгс нөгцөн түүнчлэн заларсан ратна шиг хинд мөрөгмөө. Ялж төгс нөгцөн түүнчлэн заларсан бимало жуала ратна рашми прабас секетүд мөрөгмөө. Түүнчлэн заларсан суварна жамбуд ба жакан чанабад мөрөгмөө. Түүнчлэн заларсан суварна басагарба дмургму. Түүнчлэн заларсан суварна шатарашми прабаса кету дмургму. Түүнчлэн заларсан суварна ратна каракча тракута дмургму. Түүнчлэн заларсан суварна пушпо жуала рашми кету дмургму. Түүнчлэн заларсан маха прадипа дмургму. Түүнчлэн заларсан ратна кету дмургму. Түүнчлэн заларсан зүүн зүгийн түнчлэн заларсан акчобиад мөрөгмөө. Өмн зүгийн түнчлэн заларсан ратнакетүүд мөрөгмөө. Баруун зүгийн түнчлэн заларсан амитабад мөрөгмөө. Хойд зүгийн түнчлэн заларсан дунду бисварад мөрөгмөө. Бодсадва майдарт мөрөгмөө. Бодсадва ручиракетүүд мөрөгмөө. Бодсадва суварна басоттамад мөрөгмөө. Бодсадва суварна гарбад мөрөгмөө. Бодсадва садав прародитад мөрөгмөө. Бодсадва дармадгатад мөрөгмөө. Бодсадва пратиштад мөрөгмөө. Тэдгээрт мөргөөд ухааны тарин эдгээрийг давтаж үйлд
энхүү ухааны тарин надад учрах болтугай. Сая дая тидана прати фурна чаре саманта дашане маха вихар гате саманта вимана гате маха карья прати прамане сатва арта саманта ану прапуне аяна дармата маха бөгене маха метре супа самхите маха клеше сусам грехите самарта ану палани суха. Эдгээр нөрөгөөс өвшиг хүртэх жам ёсны нууц тарнийн үг, хоосон чанарыг үнэнхүү бүтээсэн өглөг, хуур мөггүй утгын үг мөн завсрын явдал дамтад гэм хилэн цүгүй буйны үндсүүдээр тарнийг 7 жил хүсэн барих болон 8 гишүүнд мацаг барих сахилыг сахиад өөр болон босод бүх амьтдыг бүхнийг болгоогч билгүүнийг огоод гүцэхийг бүрэн төгсгөж үлдэхийн тул үдээс хойш болон өмнө Бурхан бүгдийг цэцэг ба хүчээр дахиад түүгээр миний энэ хүү санаа бүтэх болтугай, түргэн бүтэх болтугай хэмээн. Орон хийд юм уу аглаг оронч байсан гэр түүнийгээ машид цэвэрлэн ариутгаж, аргалаар хот бандал бүтээгээд хүж ба үнэртнээр ариулж үлд, ариун сүтлэгч дэлгэж үлдээрээ. Газартан цэцгийн баглаа дэлгээд үцэглэнтэй болгоос тэр агшинд их охин тэнгэр ширээ ирээд тэнд саадах болно. Тэрнээс хойш гэр юм уу, тосгон юм уу, их хот юм уу, хот номын сүм хийд орон хизээч хоосон ядуг энэ зовлон үгүй болно. Зочин баалт их эрдэн үр тарай, эд зүйл бүгд учрах хийгээд амгалан гин найруулга бүгдээр амгалантай болно. Буйны үндэс алний үлдсэн тэдгээр бүгдээс их охин тэнгэр ширээд оюун ухаанаар дээдийг өгч үйлд тэгвээс тэр хэдийн амьдрахыг хүртэл тэнд оршиж үл хоосрох болно. Тэдгээрийн санаа бүгд бүрэн гүйцэх болно. Хутагт алтан гэрэл буюу судрын аймгийн дээд эрхэт ган химэх их хүлгэн судраас их охин тэнгэр ширээбээр эдийг огоод арвдуулах химэх 17 дугаар бүлэг болоо. Арунэн дугаар бүлэг газрын охин тэнгэр дэрда гин бүлэг. Мөн тэр цагт ялч төгс нөхцөн бурханд газрын охин тэнгэр дэрда. Бэрийн химэн алтхов арун санварт ялч төгс нөхцөн дээд алтан гэрл туюу судрын аймгийн эрхэт хаан энэ одоо болон ирээдүй цагт тосхон ба хот их хот оронгус аглаг хийд. Уулын эмийн орон ордны хүрээлэн дурших болоход хот их хот оронгус аглаг хийд. Уулын эмийн орон ордны хүрээ түүнд ариун санварт ялж төгснөгцөн газрын ихэн охин тэнгэр дардаа би сахиж үлднэ. Бурхан багшаа хаан дээд алтан гэрэл буюу Судар аймгийн эрхэт хаан үнийг агуу ихээр үнэнхүү сайтар номлох хийгээд аль нэгэн газарт номыг номлогч гэлэн түүний номын ширээг бэлдэх ба хаа нэгэнтэй номыг өгүүлээч суудал дан суугаад дээд алтан гэрэлт буюу Судар аймгийн эрхэт хаан үнийг агуу ихээр үнэнхүү сайтар номлож буй тэр газарт ариун санварт ялж төгснөгцөн газрын охин тэнгэр дэрдаа би тэр болон тэдгээр газарт хүрэлцэн өчн биеэ нууцлан номын ширээний дор оршоод биеийн дээд толгоогоороо номыг өгүүлээч гэлэн түүний хүлийн улнаас нь түшин үлднэ. Бид нар ном сонсох хийгээд номын оршааны шимүүгээр цэнгэх болно. Машид хүндэлж сайтар дагиж үлднэ. Би цэнгэх болж өргөл хүндллийг үлдэж машид байсаа 68,000 бээр газрын цогц эндээс газрын очирч суурин тулахыг хүртэл газрын шимээр 1 ариудуулан үлднэ. Үнэнхүү хүндллийг үлдэж огоод гүйцээж үлдэн хөрсөн дээрч далайн захыг хүртэл газрын хот мандал үнийг газрын шим тосоор чиглэж үлдэн их газрын машид сүрж ухлан төгөлдөр болно. Тэгээд энхүү замд тэвд өвс хийгээд найлзуурмод эмийн ургамал ой цэцэрлэгүүд сүрж ухлан машид төгөлдөр ургах болно. Баясгалангийн цөөрм цэцэрлэг галбар васан мод бүгд хийгээд
Навч цэцэг үр жимс элдүү янз бүгдж, машид үцэглэн төгөлдөр болж, үнэр нь машид анхэлж, шимэн сайтар боловсурж, сайхан амттай болж харвас, сэтгэлд машид их хуа болно. Амтан тэдгээр бүгдж, элдүү янзын идэвэндаа тэдгээрийг, эдлээд нас хүч өнг зүс бий эрхтэн нэн аривдах болно. Сүр жунхлан хүч чадал өнг дүрс төгөлдөр болоод, газарт байгаа олон бүмэн элдүү янзын өөр өөр ажил хэрэгүүдийг үлдэх болно. Хичээх болон шамдах болон хүчтэй үйлүүдийг үлдэх болон ариун санварт ялж төгс нөхцөн нөхцөл түүгээр замбат бүгдэд амар амгалан хийгээ жил сайжрах хийгээд дэлгэрч баяр баясгалан тай болно. Төрөл хийтэн хийгээд олон хүмүүсээр дүүрэх болон замбатвийн амтан бүгд амгалан тай болж элдүү янзын баяр баясгалан амсах болон амтан тэдгээр сүр жухлан хүч чадал өнгө дүрс төгөлдөр болон дээд алтан гэрэлт буюу Сүдрийн аймгийн эрхэт хаан үний тулд гэлэн юм уу гэлэн ма, гинэн юм уу гинэн ма. Сүдэр аймгийн эрхтийг баригч тэдгээр номын ширээ суудлын дээр залрах болно. Тийхүү залгаад машид тунгалаг сэтгэлээр амтан бүгдийн хэрэг тус амгалан хийгээ дээд алтан гэрэлт буюу Сүдрийн аймгийн эрхэт хаан үнийг агуу ихээр үнэнхүү номлож үлдэхийн тулд номыг өгүүлээгч тэдгээрт соёрхол тавих болоо. Тэр ямар учраас вэ химээвээс ариун санварт ялж төгс нөхцөн дээд алтан гэрэлт буюу Сүдэр аймгийн эрхэт хаан үнийг сайтар номлоос газрын охин тэнгэр дэрдаби бол зарц сэлт машид сүр жухлан хийгээд машид хүч төгөлдөр болно. Бидний биед хүч чадал хийгээд хичээл хийгээд сэтгэлийн их хүч төрөх болно. Бидний биед сүр жухлангийн цог хийгээд хотол чуулганч буй болно. Ариун санварт ялж төгс нөхцөн газрын охин тэнгэр дэрдаби номын аршааны шимүүгээр цэнгэх болно. Сүр жухлан хүч чадал хичээнгүй хийгээд сэтгэлийн их хүчийг олоод их газар 70,000 бэрийн замбтай бүүнийг газрын их шимээр нэн арвдуулах болно. Их газар сүр жухлан машид төгөлдөр болно. Ариун санварт ялж төгс нөхцөн газар шүтсэн эдгээр амтад бүгдж арвжих хийгээ дэлгэрч үүжин магу их болно. Газар туршсан тэдгээр амтад их болоо төгсэдлэл элдүү янзыг эдлэх болно. Түүнийг би чамсах болно. Тэд бүгд идэвэндаа элдүү янз хийгээд хувц сор дэвсгэр суудал орон байшин ордхорш баясгалангийн цэцэрлэг горьх цөөрөн булаг шанд нуур усан оргилуур энэ мэт амгалангийн эд элдүү янз оршиж газраас гарсан газар шүтсэн эдгээрийг эдлэх болно. Ариун санварт ялж төгс нөхцөн уг шалтгаан түүгээр тэдгээр амтан бүгд миний ячийг хариулах болно. Дамжиггүй дээд алтан гэрэлт буюу Сүдрийн аймгийн эрхэт хаан үнийг хүндлэн үйлдэж, сонсон үйлдэж, өргөмжлөн үйлдэж, дээдлэн үйлдэж, тахиж үйлдэмөө. Ариун санварт ялж төгс нөхцөн тэдгээр амтан номыг өгүүлэх чин дэргэд байхын тулд өөр өөр язгуур өөр өөр гэрээс гарн одоод дээд алтан гэрэлт буюу Сүдрийн аймгийн эрхэт хаан үнийг сонсох болно. Сонсоод ч өөр өөрийн язгуур хийгээд гэр тосхон хот тус тус даашаад өөр өөрийн гэртээ оршихдоо харилцсан ийн химээн. Би өнөөдөр гүнзгий номыг сонссон. Өнөөдөр бид нар санаанд багтшгүй буйны цогц хураасан. Бид нар номыг сонссны буйн түүгээр олон бүмэн төг түмэн голди түүнчлэн заларсан бурхтыг баясган үлцэн. Өнөөдөр бид нар номыг сонсны буингүүгээр амтны тамаас огоод гэтэлсэн адгуусны төрөл баярлагийн ертөнц бирдийн орноос огоод гэтэлсэн. Өнөөдөр бид нар номыг сонсны буингүүгээр ирээдүй цагт олон бүмэн төрөлдөө тэнгэр ба хүний төрлийг огоод барих болно. Үг хэлцэх болно. Тус тус ингэрт оршин буй тэдгээр амтан бусдад дээд алтан гэрэлт буюу Сүдрийн аймгийн эрхэт хаан үнээс адаглаад нэгэн үлгэр төдийг өгүүлэх юм уу? Дээд алтан гэрэлт буюу Сүдрийн аймгийн эрхэт хаан үнээс нэг бүлэг юм уу? Удирдахтал юм уу?
эсвэл бодсод дүйн нэр юм уу? Түнчлэн залэрсны алдар нэг юм уу? Адаглаа дүрм мөрч шүлэг нэг юм уу? Үг нэгийг тэдгээрэмтэн сонсож үйлдэх юм уу? Адаглаа дээд алтан гэрэлт буюу судрын аймгийн гэрхэд хангууны алдар нэрийг машид үзүүлэх юм уу? Ариун санваашд ялж төгс нөхцөн аль нэгэн газарт элдв янзын амтан тэдгээр өөрөөр зүгт судар аймгийн элдв янзын нотлох үг энэ мэт эдгээрийг нэг нэгэндээ өгүүлэх юм уу? Сонсож үйлдэх юм уу? Түүх болгон ярваас ариун санваашд ялж төгс нөхцөн тэдгээр бүх газар машид сурж авахлан төгөлдөр болж машид шимтэй болно. Тэдгээр газруудад амтан тэдгээр бүгдийн тулд газрын шим элдв янз хийгээд эд зүйл бүгд дэлгэрэх болно. Нэн аривдэж машид дэлгэрч тэдгээр амтан бүгдч амгалантай болно. Эд их төгс эдлэл их хийгээд өглөх дурлах болно. Чухаг дээд гуравт илтэд сүжиглэх болно. Ийн химэн алтгов ялж төгс нөхцөн бурхан бэр газрын охин тэнгэр дардаад ийн химэн зэрлэглэв газрын охин тэнгэрэ номд хинэг нь дээд алтан гэрэлт буюу судрын аймгийн эрхэт хаан үнээс адаглаад нэгэн үгийг сонсвоос тэдгээр нь хүний ертөнц үнээс үхэн эгүүдээд 33 тэнгэрийн дотор тэнгэрийн язгуур аль нэгэнд төрөх болно. Газрын охин тэнгэрэ хин нэгэн амтад дээд алтан гэрэлт буюу судрын аймгийн эрхэт хаан үнийг тахихын тулд орон тэдгээрийг сайтар чимэглэн үлдэх юм уу? Адаглаа шүхэр нэг юм уу? Дуаац нэг юм уу? Ам давуу нэгээр бүтээвээс газрын охин тэнгэрэ үргэлжид чимгэлсэн орон тэдгээр хүсэл эдлэгч тэнгэрийн 7 язгуур эдгээрт 7 янзын тэнгэрийн их ертний урт хорш чимэг бүгдээр сайтар чимэглэгдсэн тэдгээрт оршихулно. Алин цагт тэдгээр амтад хүний ертөнц зүүнээс үхэн эгүүдээд 7 янзын их ертний урт хорш тэдгээрт төрөх тэр цагт газрын өхөн тэнгэрээ 7 янзын их ертний урт хорш нижгээд нижгээдэд ч 7-7 удаа төрөх болно. Тэнгэрийн амгалан санаанд багтшгүй олны их чамсах болно. Тийм химэн зэрлэглсэн хийгээд ялж төгс нөхцөн бурханд газрын охин тэнгэр төр дабер ийм химэн алдгав. Ариун санваард ялж төгс нөхцөн тийм учраас газрын охин тэнгэр төр даби номийг өгүүлээж гэлэн номийн ширэн дээр суусан түүний номийн суудлын дороос зүг тэдгээр төршиж үлднэ. Юу болох нөөч олон бумн бурханд буйны үндсийг үүсгэсэн тэдгээр амтний тус энэ тулд дээд алтан гэрэлт буюу судрын аймгийн гэрхэд хаан үнийг замб тэвдүүнүүдэн орших хийгээд түргэн үл доройтох болно. Амтан хүн бүгдээрч дээд алтан гэрэлт буюу судрын аймгийн гэрхэд хаан үнийг сонсох болох хийгээд ирээдүй цагт олон бүмэн төг түмэн голдий галавт тэнгэр болон хүний амгалан санаанд багтшгүй гамсах болох хийгээд түүнчлэн заларсан луга нөхөрлөх болж ирээдүй цагт дээр үгүй үнэнхүү төгсөгсөн бодит элтдгийгэрч бурхан болох хийгээд амтны там болон адгуусны төрөл эрлгийн ертөнцийн зовлон бүгд машид тасрах болохыг биеэ нууцлан үйлдэх бөгөөд номийг өгүүлэгч гэлэн түүний хөлийг биний дээд тэргүүнээр хүндлэн үйлднэ. Тэгээд газрын өхөн тэнгэр дорда ин химэн алтгав. Ялж төгс нөхцөн зүрхэн тарин нэг байгаа. Үүнийг тэнгэр хийгээд хүм бүгдэд туслах ба амгалантай болгох буюу эрэгтэй эмэгтэй дөрвөн нөхөр алин нэгэн намайг элтэд үзхий хүссэн хийгээд эд эрдэн үнэт эдлэл тэргүүтнийг хүсэх хийгээд сайн эмээр урт настай өвчингүй байхыг хүсэх хийгээд чандын дайсан бүгд ба гадны эсэргүүцэгч бүгдийг ялахыг хүсвээс аглаг оронд хот мандлыг үтээгээд угаал үйлдэл шинэ хувцсыг өмсөж дурваа өвсөн дээр чандралсан лагшны өмнө суух юм уу? Чандарт суврагны өмнө цэцэг хийгээд элдв янзын хүж амны идээ зоогоор дахиад хаан одтой тохиосон шиний найманд нэгэн үзүр сэтгэлээр тогтоол тарин үнийг тоолж өрн залах буюу
тарнын дадья та чили чили чулу чулу куру куру кудья куру тодья тодья баха баха шапари шапари суха ялч төгс нөхцөн дөрвөн нөхөр хин нэг намайг өрн залхын тулд тарнын үг үнийг 108 удаа толвоос би түүний дэргэд очих болно мөн бас ялж төгс нөхцөн амтэн хинэг надтай уулзах хийгээд өгүүл хийх усвэс зан үйл урдхын ёсоор бэлдээд тарин үнийг тоолж үйлдээрээ дэдья та анча никая лихшани шиши дари хаха хихи куру бэрэ суха ялж төгс нөхцөн тарнийн үг үнийг 108 удаа тоолоод урддах тарнийг тоолж үлдвэс түүний өмнө бие үзүүлээд магадтай санааг нь гүйцээж үлднэ хин нэгэн энэ хүү тарнийг тоолохыг хүсвэс урд нь биеэс хин тулд тарн үнийг өгүүлнэ дэтья та нишири баша кати дэти шути бута бутери тити вэти гугути кавачили суха Ялж төгс нөхцөн тогтоол тарны үнийг бүтээх зан үйл нь таван өнгийн утсан тарныг нэг удаа талбиж зангилаа нэгийг талбах болоо. Тэр мэд 21 удаа уншаад зүүн гартаан зүвээс аюул бүгд арилж биеэ сахих болоо. Сэтгэл алгасралгүйгээр тарны үнийг тоолбоос санаа бүгд бүтэх бөгөөд миний үг энэ хуурмаг үгүй болохыг Бурхан чухагдээд хийгээд ном хуурах чухагдээдүүд надад илтэд болгох хийгээд таалан сойрхоо. Тэгээд ялж төгс нөхцөн бээр газрын охин тэнгэрт сайн болоо хэмээн зарлиглаад алим чиний үнэн тарнийн үгүүгээр судрын амгийн гэрхэт хийгээд номыг өгүүлээч үүнийг сахин үйлдсэн нь сайн болоо сайн болоо тиймийн тул тааврууж химжээшгүй буйны чуулган төгөлтөр болно хэмээв хутаг талтан гэрэл буюу судрын аймгийн дээд эрхэт хаан хэмээв их хүлгэн судраас газрын охин тэнгэр дурда хэмээх 18 дугаар бүлэг болоо 19 дугаар бүлэг ягчсын хаан самжин аягийн бүлэг мөн түүний дараа ягчсын аймгийн их ноён самжин аяа 28 ягчсын аймгийн их ноёны хамт суудлаас амбасаад дээд хувцсыг нэгэн мөрөндөө буулгаад баруун өвдгөө газар сөхрөөд ялж төгс нөхцөн хаан буй тэр зүгт алган хавсран сөгдөөд ялж төгс нөхцөнд ин химэн айлтгуу Ариун санварт ялж төгс нөхцөн өдгөө болон ирээдүй цагт дээд алтан гэрэлт буюу судрын аймгийн гэрхэд хаан үнийг тосхон юм хот их хот орон улс аглаг зүг хүмүүний имийн орон орд харшин орчин маланд гарах болох тэнд ариун санварт ялж төгс нөхцөн ягчсын аймгийн их ноён самжин аяа би 28 ягчсын аймгийн их ноён Тэдгэрийн хамт тосхон юм уу хот их хот орон ус аглагийн газар уулын эмийн орон ор ташны орчим тэнд очиж үлднэ. Бие нууцлаад номыг өгүүлэгч гэлэн түүнийг сахиж үлднэ. Бүрэн аварч бүрэн хамгаалж бүрэн тэтгэх хийгээд аюулыг тэвчих хийгээд амарлангүй ба сайн амгалантай болгож үлднэ. Эрэхтэй юм уу эмэгтэй хүү юм уу охин номыг сонсогч тэдгээр бүгд хийгээд хин нэгэн дээд алтан гэрэлт буюу судрын аймгийн эрхэт хаан үнээс адаглаад дүрм мөршүлэг нэгийг сонсох болон эсвэл нэг үг юм уу эсвэл дээд алтан гэрэлт буюу судрын аймгийн эрхэт хаан үнээс бодсод би нэр нэг юм уу бурхны алдар нэгийг сонсох болоод барьсан хийгээд аль эсвэл дээд алтан гэрэлт буюу Судрын аймгийн гэрхэд хаан үний нэрийг сонсох болоод барьсан тэдгээр бүгдийг бүхэн сахиж үлднэ. Ого таврах хийгээд
бүрэн хамгаалж амарлангүй хийгээд сайн амгалантай болгоно. Язгуур тэдгээр хийгээд гэр тэдгээр болон хот тосгон тэдгээр ба хааны ордны нөхөд тэдгээрийгч бүхэн сахиж үйлдэнэ. Бүрэн аварч бүрэн хамгаалж бүрэн тэтгэх хийгээд аюулыг төвчж амарлангүй болон сайн амгалантай болгоно. Ариун сануарт ялж төгс нөхцөн уг шалтгаан альнаар би Ягчсийн аймгийн их ноён Самжинаяа хэмээх нэрийг олох болов хэмээвээс энэ нь ариун сануарт ялж төгс нөхцөн танд ил бөгөөд ариун сануарт ялж төгс нөхцөн би юм бүгдийг эрх болоо, юм бүгдийг огоот эрх болоо, юм бүгдийг дотроо багтаах болоо. Янгуу хүнний юм бүгд хийгээд, үнэмлэхүй үнний юм бүгд болон орон алим байгаа хийгээд, юмс бүгд алим байгаа, юмс бүгдийн язгуур алим байгаа хийгээд, ариун сандварт ялж төгс нөхцөн, юм бүгд надад илт болоо. Ариун сандварт ялж төгс нөхцөн, юмс үзэгдэл бүгдэд, миний билгүүний үзэгдэл санаанд багтшгүй, билгүүний гэгээ санаанд багтшгүй, билгүүний гүйлт санаанд багтшгүй, билгүүний цогт санаанд багтшгүй болоо. Ариун сануарт ялж төгс нөхцөн, юмс үзэгдэл бүгдэд миний билгүүний оронд орохгүй, санаанд багтшгүй болоо. Ариун сануарт ялж төгс нөхцөн, би юмс үзэгдэл бүгдийг үнэнхүү бүрэн ирсэн, үнэнхүү бүрэн ажгласан, үнэнхүү бүрэн ирсэн, үнэнхүү нэн харсан, үнэнхүү дотроо багтаасан шалтгаан түүгээр ариун сануарт ялж төгс нөхцөн би Ягчсийн аймгийн их ноён Самжинаяа хэмээх нэрийг олсон. Ариун сануарт ялж төгс нөхцөн бибээр номыг өгүүлэгч гэлэн түүний үгийг чимж үлдхийн тулд самбааг нь чухал бүтээж үлднэ. Юу болсон ч номыг өгүүлэгч түүний биеийг альжаах үгүй болгохыгэд би эрхтэн гамгалантай болгож машид баясгаланг төрүүлэх хийгээд алин олон бумам бурхтад буйны үндсийг үүсгэсэн амьдтийн тусын тулд дээд алтан гэрэлт буюу Судрийн аймгийн гэрхэт хаан энэ замб төвд үнудаан орших хийгээд төргөн үлдэрэх болоод амьтан бүгдч дээд алтан гэрэл буюу Судрийн аймгийн гэрхэт хаан үнийг сонсох болж билгүүний цогц санаанд багтшгүйг олох болж билгүүн луга төгөлдөр болж буйны цогцыг маршид барих болж ирээдүй цагийн төг түмэн бумн голди галвт тэнгэр болон хүмүүний амгалан санаанд багтшгүй ол нэг амсах болох хийгээд түүнчлэн заларсан луга нөхөрлөх болоод ирээдүй цаг дээр үгүнэн хүү төгсөгсөн бодод элтэд гэгэрсэн бурхан болох хийгээд амтны тамад гуусны төрөлт эрлгийн ертөнцийн зовлон бүгдийг машид амирлуулж үлдхийн тулд түүний шар усны нөхүүдэд сүр жухлан хайрлах болно. Түүний биед хүч хийгээд чадал их чэнгүйг үсгэж үлднэ. Түүний билгүүний гэгээ санаанд багтшгүй болно. Түүний дүрдлийг дотроо багтааж үлднэ. Тэр ихэд дэвшиж үлднэ. Тэгээд Ягчсийн их эзэн Самжинаяа ийн хэмээн айлтгав. Ялж төгс нөхцөн надад тарин тогтоол нэг байгаа. Үүнийг амтан бүгдэд туслах хийгээд энэрхийн тулд ялж төгс нөхцөн мэлмийн өмнө бивээр тарин үүнийг уншиж үлдье. Тарин нь Намо Буддая, Намо Дармая, Намо Сангая, Намо Брахмая, Намо Индрая, Нама Чатур Махараджананна, Дадьята Хили Хили Мили Мили, Гаури Маха Гаури Гандари Маха Гандари, Дермита Маха Дермита Данда Кукунде Ха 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 Ха, Хи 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 Хи, Ху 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 Ху, Хало Дэме Гудэме, Ча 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 Ча, Чи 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 Чи, Чу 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 Чу, Чэндишвара, Шикара Шикара, Утишта хе багавана самвида гаяя сухо. Алин нэгэн бэр ухааны тарин үнийг хадгалах хийгээд барвас
Би түүнд амжиргаа эд зүйлүүдрийн зог, хувц цэцэг үржимс, эд эрдэн тэргүүтэн бүгдийг хайрлаж үлднэ. Алин нэгэн охин хүү хийгээд, эрэм зарц хийгээд, алт мөнгө үнэт эрдэн хийгээд, чимэг тэргүүтэн эд зүйлийг хүсвээсч, би түүнд хүссэнчлэн тус тусад нь хайрлаж үлднэ. Энэ хүү ухааны тарин нь хүч хийгээд их сүрж ухлан төгөлдөр тул энэ хүү тарныг уншихын цагт би өтөр төргөн түүний дэргэд очиж юугч торолтгүй бүтээж үлднэ. Нууц тарн нүүнийг бүтээх цан үлэн эхлээд ягчсийн их эзэн самжин аягийн дурсыг уртааш нь дөрв юм уу таван барим гартаа байлдааны сүхэрснаар зурсны өмнө дөрвөлжин хотвандлыг бүтээсний дөрвөн талд нь бал юм уу вурамтай усаар дүүрсэн дөрвөн бомбийг тавьж түрхлэг хийгээ талах ба хүжийг өгүүлж цэцгийн гэрхсэрч тахиж үлдээрээ. Бас хот мандал түүний өмнө өглөгийн түллгийн тулаг байгуулж утаагүй галын дотор тос хийгээд юнгарыг хольж тарин нэжгээдийг уншиж тулаг түүний дотор өглөгийн түллгийг үлднэ. Тэр мэт 108 удаа түлэх даруд би түүнд биелтэд үзүүлээд чи юу хүсэж байна химэн асууж үлднэ. Тэгээд бүтээлчин тэр барьж юу хүссэн түүнийгээ өгүүлэхин зэрэгцээ юу хүссэн түүнийг өгч үлднэ. Алин алт мөнгийг хүсэх хийгээд уур хай гэрхийг хүссэн хийгээд тэнгэрийн оршийг хүссэн ч тэр нь бүтээ докторгүйд нисэн одноо. Бас тэнгэрийн нүд хийгээд бусдын сэтгэлийг мэдэх тэргүүтэн элт мэдэл бүгдийгч олж үлднэ. Амтан бүгдийг сэтгэлчлэн өргшээ хийгээд нисванас бүгдийн өргөлжлийг таслаад нэн гэтлхийг олох болно. Тэгээд ялж төгс нөхцөн бурхан бэр ягчсийн амгийн их нуйн самжин аяг сайн болой химээн сайшасан бөгөөд сайн болой сайн болой алин табер амтан бүгдэд туслах хийгээд амгалантай болгох дээдийн ном үнийг огоодсахын тулд тарнийн үг үнийг өгүүлснээр химжээшгүй буян ариудах болно. Хутаг талтан гэрэл буюу судрын амгийн дээдэрхэд хан химээх их хүлгэн судраас ягчсийн хан самжинаа химээх 19 дүгээр бүлэг. 2-р бүлэг хааны шестер тэнгэрийн эрхтийн тангараг. Тэндээс газрын охин тэнгэр дурдаа химээгч тэр тэдгээр олон нүхтийн дундаа суудласан босоод ялж төгс нүхтсэн бурхан багшийн үлмийн оройгоор мөргөж алгаа хавсран сүгдөөд ин химээн айлтгав. Ялж төгс нүхтсөн хин нэгэн нутаг орондоо хүмүүний хаан болсон тэрээр үнэнхүү номийг эсүлдвэс төрүүлсаа барих хийгээд олон амтныг жаргуулах өөрийн биеийг мандуулах өндөр суудалд үн удаан оршиж чадахгүй учир их нэгүүлсэнгүй төгөлдөр болж ялж төгс нүгцэн та үнөмлөхүй хааны шастраар төр улсыг хэрхэн барихыг номлон сойрох. Түүнийг сонсоод хүмүүний хаадууд ном тэр мэтээр ертөнциг тэтгэж хааны дээд суудалд үн удаан оршисноор амгалантай болох хийгээд нутаг орны иргэд тэд бүгдж огоо тамгалантай болох юм. Тэгээд ялж төгс нүгцэн бурхан чуулсан олон нүхтийн дунд газрын охин тэнгэр түүнд ийм химээн зариглав. Газрын охин тэнгэрээ, тийм бол бас чи маш их сайн сонсогдсон. Эрт өрд өнгөрсөн цагт Балендра Кету химээх хаанд Ручиро Кету нэрт хаан хүү байжээ. Түүнийгээ хаан ширээ залгамжлуулаад үн өдөлгүй нэгэн цагт дээд эцэг Балендра Кету хаанаас уламжилсан тэнгэрийн эрхтийн тангараг химээгч хааны шестер нэгэн байсан ба би өрдөн тэнгэрийн эрхтийн тангараг хааны шестер түүгээр 2 жилийн турш хаан төрийг барьсан бөгөөд өрдийн тэр цагт адаглаад сэтгэлийн нэг хорм төдийж ном бусын зүйл юугч бодож байгаагүй. Хүү минь ээ, тэнгэрийн эрхтийн тангараг химээх хааны шестер тэр нь алин бэ химээвээс. Язгуурын охин тэнгэрээ, тэр цагийн тэр үед Балендра Кетубер
хаан хүүр учира кетууд тэнгэрийн гэрхтийн тангараг хэмээгч хааны шестриг эдгээр шүлгээр агуу хээр үнэнхүү машид үзүүлсэн болоо. Амтан бүгдэд туслагч, эргэлзээ бүгдийг таслагч, хамаг гэмийг эвдэгч хааны шестриг номлсугаа бүх хаадууд тус бүртээ байсангүй сэтгэлийг төрүүлж тэнгэрийн гэрхтийн тангараг бүгдийг алгаа хавсран сонсож үйлд. Эрх дуул бажра караэнд хормостын хаан чулсны дотроос эрхэд хаад нар босож эсрэн тэнгэрээс ин асуув. Та эрхтийн эрхэн эсрэн билээ. Та тэнгэр нарын эрхт баялаг билээ. Та бидний эргэлзээг таслагч билээ. Тиймээс бидний сэжгийг таслан сойрох хүм болж төрсөн хаан түүнийг хэрхэн юунд тэнгэр хэмээн өгүүлнэ? Ямар учраас хүний хааныг ямагт тэнгэр хэмээн хүндлэх болов? Хэрвээ тэнгэр нь ямар мэт хүний ертөнц энд төрж хүний эзэн болж хүмүүсийн хаан нь болж үлддэг юм уу? Эрхэм дээцүүд эсрэн тэнгэрээс ийнхүү огоо тасуусан хийгээд тэнгэрийн эрхэн эсрэн тэрбээр тэдгээр хаадад ийн хэмээн өгүүлв? Тэр мэт ертөнциг тэтгэгч нар бээр тийхүү надаас асуусан учир амтан бүгдэд туслахын тулд агуу шестриг би номлсугаа. Хүний оронд мэндлэн төрсөн хаан бологсдийн төрөл хийгээд ямар шалтгаанаар орон тэдгээрт ялгуулсан хаан болдгийг номлый. Хүчит тэнгэрүүдийн эзэдтэй даар хүний оронд төрдөг буюу тэнгэр урдын эзэдтэй лаад түүний хойно майд ордог болаа. Хүний ертөнцид төрөө тэр хүмүүний эзэн болох үлгөө. Тэнгэрээс төрсөн учраас түүнийг тэнгэрийн хүүгүн хэмээн өгүүлдэг. Таавал тэнгэрийн хүү мөн хэмээн 33 тэнгэрийн хаан бээр хааны хувийг түүндөгөөд хүний эзэн дөрөнгөжлөх болаа. Нүгэлт үйл бүхнийг хорж ном бүсийг төвчих хийгээд амтан бүгдийг сайн үйлэнд байгуулан ариун тэнгэрийн ор мэт болгох энэ тул хүний хаан тэр заримдаа хүн дүрээр хаяа тэнгэр болон хаяа үнэрэд шт хаяа зандалчин ба мангасынч дүрээр хилэнцэд үлийг буцааж үйлдэн. Харин сайн үлийг үйлдэгч нарт хаан тэр бэр эцэг их мэт тийм боловсрсан үрийг үзүүлэхэд тэнгэр бэр хааныг эцэлсэн болоо. Энэ насандаа сайн үйл хийсэн ба элдв гмийг үлдэгч нарын тийм боловсрсан үрийг үзүүлэхэд тэнгэр бэр хааныг эцэлсэн болоо. Харьяа улсад нь гэмт үйлүүд буутал хэрвээ хаан бэр сайхарч хилэнцгийг үлдэгч төрлөختн нарыг хувь зохилдсан цаазаар эс тасалж тэрсүүд үйлүүдийг зөнд нөрх бос тэр цагт ном бус машид аривдна. Тэмцэл болон башир хэрэгүүд тэр улсад хойшод ихсч 33 тэнгэрийн оронд тэнгэрийн эрхт хэмрэх болно. Харьяа улсад нь гэмт үйлүүд оршивч хэрвээ хаан бэр сайхар бас тэр цагт барагдашгүй башир хуурмаг тэсвэрлэшгүй олноор улс эвдрэх болно. Тэр сүүдээс нүү довтлон халдаж тэрхүү улсыг нэн төвэн төгс эдлэл болон язгуурч эвдрэн хураасан хөрөнгө алим байхнаач хуурамч баширтай болон үйлээр харилцсан нэг нэгнээсээ булаах болно. Аль нэгэн аргаар хаан өөрөө амирлуулж түүнийгээс үйлдвээс их заанууд цөөрмийг эвдэх мэд өөрийн орныг нэн эвднэ. Аимшиг төгшин салхи усаж аюулт их үер бууна. Нарба сарм болон гарг одууд төгшрөх болно. Хаан нь хайхралгүй зөнд нөрх бос хөрөнгө ногоо уржимс гүйцэдэс боловсрох хийгээд ганц зөд үргэлжлэх болно. Харьяа улсад нь гэмт үлүүд оршивч хэрвээ хаан бэрис хайхар бас тэр цаг тэнгэрүүд ордондоо сэтгэл нь баясгалан үгүй болно. Эрхт тэнгэрийн хаад тэдвэгд энэ хаа ном төгөлдөр бус бөгөөд игнэгт ном бусын зүгт оршиж байна химээн өөр хоорондоо хилэлцэх болно. Тэр хаан бэр өнөөдөлгүй тэнгэр нарыг хямруулах болно. Тэнгэр нар машид хямарснаар түүний улс нь нэн эвдэрнэ. Зохисгүй зүйлүүд тэр оронд гарч зэвсэг мэсэрч эвдэрэх болно. Өөдгүй башир ба тэмцэл хийгээд өвчинж бүхэнд тархах болно.
Тэнгэрийн эхтүүд маш дуурлаж, тэтгэхээ балан хясалдах нь тэр орнын аюулт нэрвэгдэж, тэр хүй хаан бээр гаслан гамсан, ах дүү юм уу эсвэл хүү, асралцад нь луга хагцах болно, үдсэглэн тэхнэр луга хагцах болно, эсвэл охин нь үхэх болно, тэдний од нь чунах бол юу, түүнчлэн наран адил гарах бол юу, гадны дайсны цэрэг хийгээд, ганзууд машид гарах бол юу, түүний хайрт зан хийгээд, түшиглэх түшимд нь чүгэй болно, түүний дараа хурдан хүлэг, инхри тэдэн чүхэх болно, гэр болон эд зүйсүүдийгч, гиндүүлж харалцсан булаалдах бол юу, газар газарт эртмэсээр, гинэт бий бийнэ хүнөөх бол юу. Гэмт хэрүүл тэмцэл башир хуурмаг, газар нутаг өрт гарах болж, эргэн тойрон дад зэтгэр шургалж, эдгэшгүй өвчнүүдж гарах болно, түүний дараа үглэгийн орнонж, ном луга төгөлдөр бус болно, түүний нөхөд болон төшмөдүүдэнж, ном луга төгөлдөр бус болно, түүний хойно ном луга төгөлдөр бус, төрлөктөн тэдгэрийг тахих болно, үнэнхүү ном төгс хүмүүсүүдийг үргэлжид цаазаар таслах болно, номгүй хуурамчуудыг өргөн хүндэлж, ном тэмэрэгдийг өшлөн цаазаснаар, тэрхүү нутаг ус гарыг салих, тэр гурав нэн хямрах болно, дээр нь номгүй төрлөктөн эзэсэн тул, дээдийн номын шимт туя, амтны өнг зүс газрын шим, алин тэр гурав нэн эвдэрнэ, саар муу төрлөктнийг машид хүндэлж, сайн дээдсийг гүтгэн муулсан тул, гутамшигт үхэл хил ам ганзууд, гурван зүйл тэр оронд гарах болно, үр тарай жимс биеийн өнг, үүний хойно үгүй болох бол юу, өвчнд нэрвэгдсэн олон амтад орон нутгуу даар гарах болно, амттай бөгөөд үржилтэй үр жимс, алин нутгуудад байх боловч, хэрүү болон халуу наранд хатан шамшаагдах ямагт болно, байсуулан тоглоом наад гай хийгээд, үрдийн байсуулан бүх зүйлд байсхан доройтож үл байсах болж, олон нисуа нисаар нэн хямрах болоо. Жимс хийгээд үр тарайны шүүс тосн барагдах тул бий хийгээд мах бодрохтон шимтэн цэнгэх нүүл болох болоо. Хүн адгуусны нөнг мүү хүч баг машид туранхай хоол үнд хич нэн эдсэнж ханан цэнгэх байхгүй болно. Хүч чадал хичээл зүтгэлэнж түүний хойно үгүй болно. Хичээл доройтсон залхуу амтад тэдгээр нутагт гарах болно. Элдв өвч нөр нэрвэгдсэн эмгэх амтад очих болно. Элдв мангасаас хувилсан эрхэс од гаргууд гарах болно. Ёр усын зүгт машид оршоод хаан бэр номыг эстагснаар ертөнц бүгдийн хүрээн дотор гурван ертөнцийн эвдэрнэ. Алин цагт хаан зүгт оршоод аимшигт хэргүүдийг хөсрөх бос энэ мэтийн олон гэмзэмүүд өөрийн улсад нь гарах болно. Эх тэнгэрүүд хэрэг алний тул эзэн хааныг эзэлсэн хэдийч хаан өөрөө өвлүүлдэж хамаг хэргийг хөсрөх бос сайн үйлийг үлдсэн амтдад тэнгэрийн орн тэнгэр төрмөө саар мөг үлдснээр бэрд болон там хийгээд адгуулсан төрмөө. Алин цагт хаан бэр улс орондоо альва хилэнцээ хөсрөх бос 33 тэнгэрийн орноос гимт үлэр унах болно. Хаан өөрөө үлүүлдвэс хүүнч бас эсвэлдэн тэнгэрийн хаан эцэг нарын оронд гим луга сэлт болно. Тэсшгүй башир хуурмагаар алин цагт улс нэвдрэх болох тиймээс тэнгэрийн эрхэт нар бэр хүний хаан түүнийг эзлэх болно. Саар үлүүдийг амарлуулахын тул сайн үйлэнд оруулах болон улсын номын хэргийн төлөө энэ насанд нь амтан бүгдэд үр дагаврыг амсуулж үлдэгч эрхэт тэр нь хаан мөн. Тустай болон гэмтүүлийн тийм боловсрох үр дагаврыг тус тусд нь үзүүлэхийн тулд тушаагч түүнийг хаан гэмөө. Өөрийн тус болон бусдын тус улсын ном хэргийн тухайд тэнгэрийн чуулган бэр түүнийг эзлэв, тэнгэр нарч даган байсав, хамаг улсын албад иргэн хилэнцэд байшарт нэг номхтох хийгээд улсын ном хэргийн тухайд ам болон хаан төрөө чөх болоо.
Монхог үлсийг тесэн өгшүүлж мэдэмсрийг хэсэл дөрхөх болвоос улс оронд бараг дүшгүй хаймшиг өгтаа тэрнээс өөр байхгүй болоо. Башир хуурмаг ямар мэт гарахад баширлан үлдэгчийг цаазаар шийтгвэс орон улсад машид бараг дүшгүй өөдгүй башрууд хойшод гарах болно. Их бүрдийг эвдэх зааны сүрэг мэт орон түүнийг нэн эвдэн тэнгэрийн эхтүүд ч хямрах болно. Тэнгэрийн орн нь нэн эвдэрн харьяа улсад юм бүхэн харгас мөнхөд дурах тул гимт хилэнцгийг үйлдэгч нарыг гмийнхэн хэмжээгээр шийтгэн үйлд номоор орон улсаа тэтгэж үйлд ном бусыг тэтгэж үйлд хайртай маяч бүү хайхар харин гмийг бөөмгөөл ураг садан болон бусад төрлөختөн улс орны бүх төрлөختөнд Эзэн хаан бэр ижил тэгш ханд эс бөгөөс зүх тунах болно. Агуу нөмт хаан түүний алдар нэр нь гурван ертөнцид дуурсаж 33 тэнгэрийн оронд тэнгэрийн хаан баясах болоод эдүгэ замп тэвд бидний хүү энэ мэт ном төгс хаан мөн номын төр улсыг тэн тогтоож нэн гарах үед төрлөختнийг байгуулмө. Хаан эзэн нь сайныг үлдснээр Хамаг төрлөختн нь энд баясаад тэнгэр болон тэнгэрийн хөвгүүдээр тэнгэрийн орн дүүрмө химэмө. Номын ёст төр түүнийг зүүснээр эзэн хаадууд нь нэн баясмө. Хормос тэнгэр машид баясаад хүмүүний хаан түүнийг сахмө. Орчлонгийн нар сар мөн түүнчлэн од гариг сайтар зорч болон хийч цагтаа босхийгээд хур борооч цагтаан буух болно. Дээд тэнгэрийн орн болон мөн дэлхийн орнуудад жил сайхан гарч тэнгэр болон тэнгэрийн хөвгүүдээр тэнгэрийн орд дүүрэх болоо. Энэ мэт учир эзэн хаан бээр өөрийн хайртай амиа золихноч алин бээр ертөнцийг амгалантай болгох авралт ном бурх нийгүүл орхих бөгөөд эрдэн болноор өөрийгөө чимгэлсэн ном дээдсийг шүтэж үйлд өөрийн алавтуудаа үргэлж баясгаж нүгэл хилэнцгийг нэн тэвч номын эс оруулс орно тэтгэж үйлд номыгч үнэн зөвөр номлож үйлд сайн үйл тамд тэйг оруулах дүн саар үлээс тэднийг буцаах дүн ямар ба хилэнц үйлдэгч нарыг ёсчлэн номхруулж үйлдхийн цагт орон улсад жил сайхан дэлгэрч эзэн хаан сүрж охлонтай болно хааны алдарч бадрах хийгээд хамаг ардуудыгч амглан гар тэтгэн Хутагт алтан гэрэл буюу Судрийн аймгийн дээд эрхт хаан химэх их хүлгэн судраас хааны шестер тэнгэрийн эрхтийн тангараг химэх 20 дугаар бүлэг болаа. Энэ буйны шимээр хамаг амтан буйн хишиг саруул оюуны чандад хүрч бурхны хоёр лагшин голох болтугай энэ буйны шимээр биенэн даруу очир дарын хутагт хүрч энэ орчлонгийн нэг ч амтныг үл хоцрон цагийн хүртний гэгээлийн замд хөтлөх болтугай. Ерөөсөн бүхэн ёсоор болох болтугай.